За сайн байцгаана уу? Та бүхэнд энэ амралтын өдрийн мэндийг хүргэе. За, Ням гараг бүрийн Монголын оройн 21 цагаас та бүхэнд цуврал олон хөрсээр байгаа манай онлайн зөвлөмж нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарт бас нэгэн сонирхолтой зүйл орохоор бэлэн болсон байна. Тэгээ манай нэвтрүүлэгт оролцсон оролцогч болгон та бүхэнд маш сайхан зүйлийг онлайнаар дамжуулж зөвлөж байгаа гэдгийг бас та бүхэн ойлгосон байгаах. За, энэ удаагийн дугаарт маань Япон улсаас яг одоо шууд манай нэвтрүүлэгт оролцож байна. Япон улсад та бүхэн бараг гадарл таньж байгаах йогийн багш гэх юм бол барыг таних байх. За, ямар йог юм бэ гэхээр йогийн дотор их олон янз төрөл байдаг юм байна. За, одоо яг л энэ тухай өнөөдөр бас ярилцах болно. Йог хүний биед ямар ач тустай бас ярилцах болно. За, тэгээд манай өнөөдрийн оролцогчийнхаа мэдээллийг би биш өөрөөс нь танилцуулгыг илүү гоё дэлгэрэнгүй авъя гэж бодлоо. Тэгээд өнөөдрийнхөө оролцогчийг урьж оруулъя. За, сайн байна уу? Сайн байна уу? За, Японоос Япон цагт болж байна. Японоос шууд оролцож байна яг одоо. Японд одоо цаг оройны 22:15 болж байна. Аха. За, баярлалаа манай нэвтрүүлэгт оролцох урилгыг хүлээ аваад өөрийнхөө алтан цагийг оройн цагаар бас гаргасан маш их баярлалаа. За, танай хамт олонд ч ихсэн ингээд намайг сонгоод нэвтрүүлэгтээ уурж оролцуулж байгаад маш их баярлалаа. Та нарт энэ өдрийн мэндийг хүргэе. Үзэж байгаа хүмүүстээ бас энэ өдрийн мэндийг хүргэе. За, манай Солонгоо гэхлээр хүмүүс ер нь хараал шууд нөө солон байна гэдгээр ингээд шууд таньж байгаа. Фейсбүүкээр нөө сологийн йогийн хичээлүүд дасгалаадыг өмнө нь бас үздэг байсан. Тэгээд ялангуяа хамгийн онцлогтой зүйл нь болохоор анх удаага монгол хүн ингээд нөө нүүрний йогаг зааж хайх анх үзээд тэгээд бас дуурайгаад хийгээд ямар гоё юм бэ юм зүйл байдгийм байна гэд өөрөөс жаахан мэдчихсэн. Тэгээд үзэж байгаа зэгчт маань йогаас гадна яг өөрийнхөө хийдэг ажил дээрээс нь өөрийнхөө илүү гоё дэлгэрэнгүй танилцуулгыг өгөхө. За, миний хувьд болохоор одоогийн байдлаар Токиогийн Литалико гэдэг компанид ажилладаг, бүтэн цагаар ажилладаг. Тэгээд түүнийхээ хажуугаар би хүүтэйгээ хамт Токиод одоо ажиллаад амьдраад манай хүү цэцэрлэгт явдаг. Тэгээд үндсэн ажилласаа гадуур одоо бас ямар ажил хийж чадах нь, ямар хүмүүст яаж нөлөөлж чадах уу гэдгийг ингээд бодоод өөрийнхөө давуу талуудыг бодоод ингээд яаж яхад би өөрөө йогонд дуртай. Тэр йогороо дамжуулаад ингээд монголчуудтай гоё сайхан энерги цацыг гэж бодоод ингээд хажуугаар нь його хийгээд явдаг. За, тэгээ бас энэ йогийн ажилласаа гадна би үе үе нөгөө Японы одоо гадаад хүн оролцдог нэвтрүүлэгт бас оролцдог. Монголоо төлөөлөө. Тийм, Монгол дээлийн өнсөд Монгол хүн гэсэн одоо талбайгаа ингээд ингэжтэй зүгээд тэгээд нэвтрүүлэгт ордог. Ерөнхийдөө бол нэг үндсэн ажилласаа гадна нэг 2-3 ажил ингээд давхар хийгээ явдаг. Тэгээд нүүрний йогийн хувьд болохоор одоо яг нүүрний йогийн Монгол төлөөлөгч гэдэг ажлыг хийгээд явж байгаа. Тэгээд монголчуудтай одоо нүүрний йогийг зөв одоо холбооноос гаргаж байгаа мэдээллийг зөв зөвтэйгээр ингэж хүргэх ажлыг бас хийгээ явж байна. Энэ холбоо нь болохоор олон улсын нүүрний йог гэж яВДг үлээ. Олон улсын нүүрний йогийн Монгол төлөөлөгч. Урд нь яг би болохоор Монголд болохоор хоёр дахь нүүрний йогийн багш. Өмнө нь нэг хүн байгаа. Тэгээ би миний хувьд болохоор хоёр дахь монгол хүн болоод явсан. Тэгээд Япон хэл маань ингээд Японд бас удаан амьдэрсэн. Тэгээд Япончуудтай харилцахад ямар ч асуудалгүй байсан болохоор надаа ингээд олон улсын йогийн холбооны тэргүүлэгчээс яг нөгөө тэргүүлэгч нь болохоор ингээд Япон хүн, нүүрний йогийг үнэлсэн хүн байдаг. Тэр хүн болохоор өөрөө Америкт. Тэгээ холбоо маань болохоор Япон тэргүүлэгчтэй тэр хүнээс ингээд санал аваад тэгээд ингээд явандаа хамтран ажиллая гэдэг санал аваад одоо хамт ажиллаж байгаа. Баяр хүргэе, ямар мундаг юм бэ? Яасан мундаг юм бэ? За, тэгээд Японы ерөнхийдөө нөгөө нэг хүмүүсийн ажил хийж байгаа нөхцөл байдал, хөдөлмөрлөх тэр зүйл маш их одоо шаргуу байдаг. Энэ донд Монгол хүн зэрэгцээд ажиллана гэдэг бол хит хитэн нэвтрүүлэгт оролцсон хүмүүсээ сонсоод үнэхээр харагчаасан. Тэгээд өөрөөр ч бас маш их бахархаж байна. Литалико гэдэг компанидаа ингээд ажиллаад тэр донд яг л Япон хүнтэй зэрэгцээд Монгол хүн тэр Япон хэлээр бүр ингээд зэрэгцээд ажиллана гэдэг бол маш хөдөлмөр байдаг ах. Энэ талаараа бас нэг танилцуулаад ярив. За, миний хувьд болохоор ахлах сургуулаа Японд төгсөөд тэгээд их сургуулаа бас Японд төгссөн. Тэгээд их сургуулаа Японд төгсчөөд Монгол яг харьхаа алдсан. Дандаа сурч сурчаад нөгөө импут гэдэг датагш нь хийж хийчээд
Тэгээд ингээ яг сурсан юм аа ингээд ашиглах гэхээр Монголд хараад ингээд ашиглах гэхээр арай нэг тийм боломж нь бага юм шиг санагдаад. За яг тийм нэг 7 жил сурсан юм аа би Японд нэг гарах хэвээр байх гэж бодоод ажил хайж эхэлсэн. Тэгээд миний хувьд болохоор ингээд ажил хайж байгаа одоо үндсэн нөгөө нэг юм баримтлжсэн хамгийн гол юм нь болохоор одоо нийгэмдээ сайн үйлдэл, нийгэмд ингээд сайнаар нөлөөлдөг, хүнд тусалдаг тийм компаниг сонгоно гэдгээд тэгээд имлгийн одоо тоног төхөөрөмж зардаг компани гэдгээд янз бүрийн компаниудаар өгсөн л дөө. Тэгээд явж байгаад хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд одоо хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийг нийгэмд оролцуулахын тулд тэдний хөдөлмөрийг дэмжихийн тулд илүү нийгэмдээ орсон тийм нөгөө нэг үйл ажиллагаа хийж байгаа компанитай би азар ингээд таарсан. Тэгээд тэр компани нөгөө нэг одоо ярилцлага тий танилцуулах өдрлөгт нь очиод тэгээд ингээд хүмүүс бүгд тэ Япон хүмүүс байсан л та. Тэр дунд би ганцаараа ингээд Монгол. Тэгээд манай захирал одоо өөр хаан компаниг ингээд яриад одоо 5 жилийн дараа 10 жилийн дараа гэж ингээд ирээдүг хийхдээ зорилгоо ярьж яхад нь ярьж дууснаахын дараа би гараа өргөд. За таны над зорилгыг чи ойлголоо. Монгол хэлээ орсоё гэдэг. Тийм тэгсэн чинь нөгөө намайг монгол хүн гэдгийг нэг мдээгүй байсан юм шиг үлээ. Аа за. Тэгээд би монгол руу хизээ гарахаа хэлчих гээд асуусан чинь манай тэр хэрэлд айгүй тийм нөгөө нэг сэтгэлд нь үлдсэн. Аа за. Тэгээд тэр төрөлхийн маргааш нь хоёр дахь ярианд ороод тэрний дараа нь гуравдах ярианд ороод тэгээд энэ компанид анхны гадаад хүн болж орж исэн. Тэгээд одоогийн хувьд болохоор ингээд 7 дахь жилдээ ажиллаа явж байгаа. Оо зөндөө утсан байна шүү дээ. За. Тэгээд нилийн зөндөө ингээд нөгөө хувь хүн талаасаа бас айгүй хөгжсөн. Бас ингээд нөгөө ажил хийх арга гэдэг юм японочдоос айгүй холж авсан. Айгүй шахуу ажилдаг. Манай тэгээд гэхдээ тэр дундаа бас ингээ Монгол хүн одоо миний хувьд болохоор хамт ажилладаг японочууд мань юу гэж хэлдэг байсан гэхлээр айгүй тийм нөгөө орчинтойгоо зохицох чадвар өндөр байдаг. Тэгээ Монгол дандаа ийм байдаг. Тийм. Бүгдээрээ айгүй чадвартай шүү дээ гэд. Тэгээ манай монголчуудын бас тийм давуу тал байдаг болохоор тэрийг мань одоо миний давуу талыг ингээ сайн харж ягаад компанидаа ингээ илүү тэр нөгөө нэг ажлын одоо өвдөглээ ажлын үр сайн ингэж сайн ажиллах тийм нөхцөлд мэн намайг авчиж өгсөн л дөө. Тэр талаараа компанид ч ашигтай миний хувьд ч гэсэн ингэж хүн болж төлөвшөөд нийгмийн хүн болж төлөвшөлт мэн айгүй их нэмэр болсон. Йоо ямар мундаг юм би бүр ингэ сонссон чи. Одоо тэлэр нийтдээ ер нь Японд амьдрсан жил хэдэн жил амьдрсан бэ? Японд би 16-аадтай ирсэн. 14-т хэвэлдэ амьдэрч байна одоо. Хөөе, баг амьдралын тэн хаасан шахуу Японд өнгөрсөн. Харин тийм. Тэгээ ер нь ойрын хэдэн жилээсээ Монгол руугаа хараад, Монголтаас газар таад, хөрсөн дээрээ буугаад бас сурч мэдсэн юм аа ингээд хийх юмсан гэд ингээд одоо зорилгоо бичээ байж байгаа. Би ингээд сая өөртөө ч ингээд ярилцсан чинь ерөнхийдөө толгойч хөдөлж байгаа ярьж байгаа ингээд стил энэ төр Японы үнэтэй айгууд өстэй яриад ингээд аа ингээд аа сүүлд хизээ Монгол атсан бай. Хамгийн сүүлд хизээ Монгол атсан бай. Сүүлд би сая наадмар наадмын өмнөх Монголд очиад тэгээд сургал нүүрний хавгийнхаа сургалтыг хийжээд тэгээд наадмаар бараг 5 жил үзег байсан. 4 жил үзег байж хагаад өглийн наадмыг сайхан үзээд, наадмлаад, агаар салхинд амраад ирсэн. За одоо би буцаагаад нөгөө нэг йог руугаа дахиад татаж ирээ асуулт асуух. За Монголд сургалт ордог байсан гэсэн. Дээрээс нь онлайнаар сургалт эсвэл ордог уу? Эсвэл Японд байгаа хүмүүстээ сургалт ордог уу? Сургалт яа? За миний хувьд болохоор одоо яг юм Монгол руугаа очиж заадаг танхимын сургалт байгаа. Тэгээд онлайнаар бас заадаг. Онлайнаар хөл одоо яг ингэ ярьж байгаа юм шиг ингэ нөгөө нүүрний йогийн нэг давуу тал нь болохоор ингэ нүүр нүрээ хараад ярилцсан. Зөвхөн нүүрнийхэн болж ингэ ашиглана. Тийм учраас нүүр гой ингэ тод харагдчих юм бол хичээлэх боломжтой байдаг. Тэгээд миний хувьд болохоор 10 сарын өнгөрсөн жилийн 10 сарын 1-ээс эхлээд нүүрний йогийн онлайн сургалтад явуулж эхэлсэн. Тэгээд
жил хийгээд ингээд туршлагачаад ингээд дэлхийн цаанаас ч гэсэн энэ хүн яг ингэж хийгээд байна. За энийгээ буруу гэдэг чинь Ааха. засаарай гэдэг ингээд хийж хүмүүс хөөх багшаа та. Яаж хэлээд байгаа юм? Тий, баг багаар туршлагачаад ингээд яваад байгаа. За онлайн сургалтын хувьд тийм байгаа. Тэгэхэд бас Японд Монголчуудтай зориулсан тийм йогийн сургалтыг гэртээ болон танхим түрээслж яваад хийдэг. Аа тэгээд цаг агаар сайхан байх юм бол нөгөө Японд ч цэцэрлэгт түрээлээ айгүй гоё штэ. Тэндээ монголчуудыгаа цуглуулж яваад нэг тийм ийм завгүй ийм Токиод тийе ялангуяа амьдардаг ийм завгүй нийгэмд амьдарч байгаа монголчуудыгаа бас нэг жоохон ч гэсэн ингэ нэг дэмжиэд ирүүл байгаасай гэдэг утгаас ингэ цуглуулад бас йоги хичээл хийж байгаа. Ямар гоё юм бэ? Эсвэл гоё. Яг одоо ингэ нөгөө өөрөө ингэж нөгөө багшлах болт хүртлээ хичнээн удаан хугацаа өнгөрүүлсэн бэ? Яг йогогоор хичээлээд бусдад заах хүртлээ. Аа. Тэгээ миний хувьд болохоор яг ингэж нөгөө йогнд дурлж эхэлсэн нь болохоор 2014 он байгаа. Аха. 2 сартаас тий нөгөө хүүхдээ төрүүлээд ингэж нөгөө манай хүү жоохон том төрсөн. 4 жил 500 төрөөд тэгээд нөгөө нуруу их айгүй өвддөг болсон хүлээ эмхтэй хүн. Тэгээ бүх ер нь биеийн болцонгууд нь нөгөө сулраад яг нөгөө төрөх явцд ингээд эмхтэй хүн уй мөчнүүдийнх нь нөгөө мөгөөрснүүд нь ингээд сулраад төрөлт ингээд хүндрэлгүй явхад ингээд өөрөө биеийг бэлддэг. Тэр хэрээрээ нөгөө чадчих нь ингээд сулраад тэгжээж ингээд нөгөө гэдэг хүүхд төрүүлдэг. Аха. Тэгээд яаж яхад ингээд нуруу айгүй өвддөг болоод тэрийгээ тэгээд эмэгтэй хүн нөгөө төрснийхөө дараа ингээд жоохон чирэгжүүлэх хэвээр. Тэгээ би тэрийгээ мэдхгүй, тийм мэдлэг байхгүй. Тэгээ яг нөгөө амьдралын эрхэнд ингээд нөгөө ажил мажилтай гялс ороод ингээд яваал исэн чинь ингээд нэг л бүр ингээд нуруу өвдөд болохон байгаад тэгээд явахт яваад тийм би явахт яваад тэгээд ингээд нөгөө айгүйх тийм нөгөө нэг зовиртай байсан юм ингээд бүр ингээд нүдэн дээр ингээд мэдгдээд засраад тийм сайхан болоод тэгэл ер нь заа би йогиг ер нь ингээл ухтлээл хий гэж утсан. Маш гоё үр дүн өгсөн байх нь тий. Одоо тэгээд нөгөө хүн би өөрөө ингээд нөгөө йогиг ингээ хийгээ явж байхад одоо 3 жил гарын хийгээ явж байна. Хүн би ирүүл байхгүй бол ямар нэгэн газраас зовиртай ах юм бол ерөөсөө тэр зовиорондоо л бүх анхаарлаа хандуулчаад сэтгэхүү бас ингээд айгүй зовиртой болчдөг. Тэгээ тийм зов сэтгэхүүтэй хүн ингээд айгүй хурдан стресстдэг, сөрөг юм айгүй тийм хурдан автдаг болдсон байх гэдгийг би өөрөө биеэр бас мэдсэн л дээ. Тэгээд ингээд нөгөө йогийнхаа дасгалаар би ирүүлжээд ирэхээр сэтгэхүү ирүүлжээд нэг тийм одоо юмыг хүлээж авах ингээд сэтгэхүү энэ дээр айгүй гоё өөрчлөгдөж ирд юм билээ. Ямар гоё юм бэ. За тэгээд хиймээ би бас хаяа хийдэг гэхдээ гэртээ нөгөө онлайнаар харж байгаа л яг дээр хаал нэрээ яг өрөө савцаа юм шиг нурууны өвчин энэ дээр айгүй гоё хөнгөрдөг. Яг гоё би хөнгөрд юм билээ. Тэр бас гоё юм билээ. А тэгээд йогаар хичээлж захтай яагаад яг зөвхөн нүүрний йогаар дагнахаар болсон бэ? Яагаад энэгээр илүү их ингэж судалж хичээлж монголчуудад энэ чиглэлийг илүү их заахсан бэ? Миний хувьд болохоор яг нөгөө нэг нүүрний йогтой учрахаас өмнө ингээд биеийн йогаар ингээд яваад биеийн йогонд айгүй дуртай болоод тэг ингээд нөгөө одоо нэг тийм шин содон юм ингээд бас нөгөө эргэлхийлээ шүү дээ гэж байна. Тэгээд нэг би өөрөө нөгөө тийм гоо сайханда эрүүл амьдрах гоо сайхан тэгээд нөгөө нэг одоо юу хэм гадны нөлөөгөөр ингээд эрүүл амьдрах гэдэг зүйлийг айгүй өөрөө хүсэмжилж амьдрах тийм тэгээд нөгөө нэг йог ингээд хийгээ явж байгаа Японы телевизээр нөгөө нүүрний йог гэд одоо манай энэ Япон багш байдаг хөөх ба энэ хүн айгүй нэвтрүүлэх тарал ингээд нөгөө нэвтрүүлэх тарал хүмүүсийг ингээд хил амын янз бүр болол ингээд нэ тэгээ тэгэнгүүтээ ингээд бүр тэрүүхэн тэр акшнд ингээд нүр нь өргөгдөөд үр дүн мэдрэгдээд айгүй анх удаа яг харж ийсэн. Тэгээд нөгөө миний хувьд болохоор одоо ганц биеэж тэгээд нөгөө ажилтай байдаг болохоор нүүрний йог гэж судлаад үзсэн чинь багшлах курс нь болохоор яг 4 өдөр байсан.
Тийм тэгээд яг нөгөө бас ингээд нөгөө ганц би ээжт чинь ингээд өөртөө хөрөнгө оруулах гэдэг эн чим төлбөр те мөнгө гэдэг ин гэхлээр бас нэлээд том нөгөө нэг одоо ас шийдэл дийлээ хэрэг болно. Тэгээд нилэн бодсон. Тэгээд ингээд бодоод байсан чинь нөгөө манай ээж ингээд залуудаа жоохон үрчлээтэй тий. Тэгээд ерөөсөө амьдралын ингээд зүтгэсэн тийм хэрэгтэй байдаг байсан. Тэгээд за би тэр ээжигээ болохоор тийгч гоё байлгаж чадаагүй ч гэсэн нүрний ёгийг ингээд сураа. Ээжгээ ингээд манай Монголд амьдралын төлөө зүтгэж байгаа тий. Амьдралаа ингээд нуруун дээр авч явж байгаа бид ээж нар тий. Бидний ээж нар аав нарын үеийн зөндөө байгаа. Тийм учраас тийм хүмүүс ийм нөгөө нэг гоо сайхны мис засал гэхээр айгүй үнэтэй болно. Тэгээд гоо сайхны мис засал чи өөрөө эрсдэлтэй. Аа тэгээд хоёрдугаар талаар баян хилэгч яахгүй болохгүй ботокс энтри чи баян хилэгдэг гэд. Тэгээд ингээд бодоодсэн чинь за нүрний ёгийг сураад тэгээд тэр нүрний ёг сураад хүмүүст ингээд заахаа хажуугаараа би бас тэр хүмүүст ингээд жоохон гоё эрэг хандлага энтэр тэгээ бас яг ингэж зоригжуулаад мотивац өгөөд ингэж явбал гоё юм да гэж бодоо. Зоригтад нүрний ягийн багшийнхаа курсд суухаар шийдээ. Тэгээ суусан багхгүй. Ямар гоё юм бэ? Энийг сонсон чи бүр нээ амар гоё санагчлаа. За. Одоо тэгээд ойролцоо ер нь хичнээн хүмүүст хичээл зааж гээд тэгээд хүмүүс хичээл сууснаар үрд үн хэр байна. За би бүр амар хэм нэг дараа асуучтай шүү уучлаарай хүмүүс ямар юм аа зодлоо эргүүлээд байна гэв. За. За зүгээр зүгээр. Одоо болохоор би яг нүрийнхээ ёгийг зааж эхлээд 10 сарын 1-нд 1 жил болсон. Тэгээ энэ хугацаанд болохоор миний хувьд танхим онлайн тэгээ манай гэрт ирээд японочууд гээд ингээд тоолоод байсан чинь одоо 300-аад хүнд заасан байгаа. Тэгээд яг одоо нөгөө нэг миний нэг ихэмлж одоо багшлах багшлаад ингээ хичээлээ заагаад явж байхдаа ихэмлж байгаа юм болохоор ямар ч хэсэн одоо надаас сурсан хүмүүстэйгээ тийм харилцах холбоотой байнгын харилцаад холбоотой тэгээд зөвлөд ингээ явахыг хүсдэг тийм учраас би нэг дор ингээ айгуу тийм олноор ингээ хичээлэх юм уу тий олон хүнтэй хичээлэх интересээ жоохон татгалцдаг ягаад гэвэл би тухайн хүнтэйгээ жоохон харьцаад тий ямар ч бол гэд ингээд бас таньж мэдхийг хүсээд ингээд тэгээд яг тэр хэрээрээ би бас анхандаа жоохон түүртэд байдаг байсан. Одоогоороо ингээд хүмүүстэйгээ яаж харьцах вэ яах вэ гэд тэгээд манай залгчаа хүмүүс ч ихсэн айгүй тийм гоё ингээд өөр өөрсийн тийм ертөнцтэй тэгээд ингээд жоохон цаг илүү гарах юм бол бас янз бүрийн амьдрал ярина гоё. Тэгээд одоогоор болохоор яг ингээд 300-аад хүнд заасан байгаа. За тэгээд тэд нэг дандаа надад ингээд нөгөө баярлан талархсан мессежүүд ирнэ. Тэгэл нөгөө дүү ч гэсэн тий миний охин чих охин шиг ч гэсэн ингээд би таныг хүндэтгээд багшаа гэд дуудаж шүү гэд ингээд тэгэнгүүт чи ингээд айгүй гоё ингээд хүмүүс за би жоохон ч гэсэн ингээд эрэг зүйлийг би түгэж чадаад байгаа юм байна да гэд ингээд тэднээс бас урам аваад тэгэл бас тэднээс би эсэргээрээ бас суралцдаг. Тий мэдээж би одоо ингээд нөгөө төгс хүн биш тий дөнгөж 30тай тийм учраас ингээд яг өөрөөсөө жоохон өндөр настай хүмүүсээс ингээд бас суралцаад явахыг хичээдэг. Яа ста гай. Ата тэгвэл нүүрний ягаар хичээлэх хүмүүсийн нас надаа тэд насандаа хилжүүл зүгээр ч гэдэм үү эсвэл хичнээн насны аваад төгшрөөд арьсан дүрчлээ сусан ч гэсэн хичээлэх юм бол үр дүн гарна ч гэдэм үү нэг тийм одоо үр давраад нь хэрэг ямар байдаг бол насны хязгаар бол юм байхгүй. Яа тэгэхээр ерөөсөө энэ нүүр одоо энэ нүүрэн дээр чи ингээд 60 гарын нүүрний булчин нүүрний хувирлын булчин гэдээ байгаа тэрийг ашиглаад хийн. За энэ булчин байгаа л ер нь хинэлт бол хинэл хийж чадна. Хамгийн гол нь багшаар техниктэй залах хэрэгтэй. Одоо нөгөө ашиглах булчингуудаа ингээд нэг нэгээр нь хөдлөх учраас тэрийгээ залах хэрэгтэй. За миний хувьд болохоор ингээд одоо нэг жил заагаад ингээд олон хүнийг хараад харсны үндсэн дээр болохоор за шилжилтийн наснаасаа эхлээд ингээд сураад явах болвол одоо бид нэг ингээд шилжилтийн насн дээр октод ингээд жоохон будаал тийм яа будах шаардлагагүй
Тэгээд пүүдэртэй л арьсандаа айгүй их ачаал өгчтэй. Тийм учраас одоо шилжилтийнхаа наснаас эхлээд хийх юм бол арьсан тойлгоор тий одоо нэг гараад байгаа шил батга байдаг шүү дээ шилжилтийн нас. Тэрийгээ зөв арчлаад явах тийм арга ухааны тийм цусны эргэлтэнд сайжруулах гэхээр хурдан сайжруулна тийм 20-аас одоо 30 насны эмэгтэйчүүд болохоор яг гоё дээрээ байгаа шүү дээ толицсон тийм учраас одоо яг тэр булчингуудаа зөв ашиглаад нүүрний буруу одоо зуршлаасаа хурдан салах талаа тийм нүүрний огоор сурна тэгээд энийхтэй одоо аль булчингаа ашиглах уу нүдээ яах уу гэдэг одоо 40 50 ингээд жоохон нас ахихаас өмнөх тэр одоо нүүрний хувирлынхаа булчин зөв ашиглах талаас суралцах боломжтой тэгээс 30 насны эмэгтэйчүүд болохоор тэгээд одоо 30 гараад ингээд 40 рүү дөхж байгаа хүмүүс болохоор баг зэрэг ингээд нөгөө буруу зуршлаасаа болоод үрчлээс нь жоохон багыг тодроод сулраад эхэлсэн. Тэгээд нөгөө хүүхэд гаргаад ингээд өөртөө бас цаг гаргах боломжгүй болоод нэлээд жоохон сулраад ингээд эхэлсэн байдаг. Тэгээд тийм хүмүүс маань болохоор яг ингээд хийгээд ирэхээр айгүй хурдан үр дүн мэдрэгддэг. Ямар гоё юм. Нас нь ингээд хөгшрөөгүй хитрхий залуу байхаар бас чанга байгаа шүү дээ. Яг ингээд хийгээд бас үр дүн тодорхой мэдгэдэггүй. Харин 30-аас ингээд 40 гараад ингээд явж байгаа эмэгтэйчүүд, залуучуудыг хийгээж байгаа харахаар яг ингээд үр дүн яг илт мэдрэгддэг тийм наслтай. Тэгээд нөгөө нүүрнийхээ буруу зуршлаасаа сална. Одоо ингээд хөмсгөө ингээд зангитай хөмсгөө өгч идэх тийм. Тэр талаараа унт буруу талаараа зажил нэг талаараа дандаа зажилтдаг яг гоо тэрнээсээ ингээд салах арга ухааны бас ингээд давхар заагаад явна. За тэгээд 50-аас ингээд 50 гараад 60 хүрч байгаа. Одоо яг над дээр 60 гараад явж байгаа ихч заалгаж байгаа. Тийм ихч нь болохоор юу жоохон унжаа суларсан байгаа. Тэгээд үр дүн гарах хугацаа бол арай нэг залуу хүмүүсээ бодвол жоохон удаа. Гэтэл мэдээж хүний идэхтэн амьд ид иснүүд байгаа учраас үр дүн гарна. Тэгээд жоохон нас агсан хүмүүст болохоор нүүрний яг болохоор тархинд нь илүү сайнар нөлөөлнө. Итгэжүүлдэг тархины цусан хангамжийг сайжруулдаг. Яа тэгэхээр одоо энэ нүүрэнд чинь тархины 12 мэдрэл гэж байгаа. Тэгээд одоо харна, үнэрлэн, амтлан, мэдрэн гэдэг ингээд айгүй олон мэдрэхүүнүүд энд цугларсан байгаа. Тэгээд тэрэнд нөлөөлснөөр тэрийгээ сайн ингэж ашиглаж итгэжүүлснээр тархи итгэжээд цусан хангамж сайжраад зүгнөрөх, хөгшрөх өвчнөөс ингээд сэргийлэх боломжтой гэдэг. Оо ямар гоё юм бэ. Японд одоо энэ нүүрний йог бол нэлээд сайн өгсөн байдаг уу Японд? Тий. Одоо нөгөө олон улсын нүүрний йогийн холбоо гэдээ байгаа шүү дээ. Тэр холбооны явуулдаг сургалтанд сая 600-аад багш ингээд суугаад төгссөн байгаа. 5-6 дотор. Тэгээд мэдээж Японд хүн ам олонтой. Тэгээд Хоккайдогоос эхлээд нөгөө Хоккайдогээд хамгийн хойд юм уу жас эхлээд Синавагээд хамгийн өмнөх мууж хүртлээ ингээд багш нар таарсан байдаг. Тэгээд ер нь бол одоо ингээд анхаарлын төвд орж эхэлж байгаа. Жинхэнэ нөгөө нэг юу гэдэг вэ? Монголоор одоо эрэлтэн орж байгаа. Амар эрэлттэй байгаа юм шүү дээ. Тэгээ Японд ч нөгөө нэг байнгал нөгөө эрүүл мэнд урт наслалт зөв эрүүл зөв хаалт зөв амьдрал одоо нэг хэв маягаараа байнгал тэргүүлждэг бол одоо энэ нь рүү эрэлтэн орж ийна гэхдээ энэ үнэхээр сайн байгаа юм байна гэдгээ сарч болох юм байна шүү дээ тийм. Ямар гоё юм бэ. Ястаа гоё санагдаж байна бүр сонссон чинь ингээл нэрэ бараг хүн болгонд бараг нэг тодорхой хэмжээний өөр өөрт ингэсэн нэг тийм буруу зуршил байдаг бах тийм нүрэнд нь. Би өчтөр нөгөө чиний нөгөө урд урд нэг чинь нэвтрүүлгийг хараад чиний буруу. Чи асуухаараа соёлын нэвтрүүлгээ дуусаад ярьж болно. Би яг өөрийгөө мэдчихэж байгаа. Би хөмсгөө маш их зангилдаг гэлэн гэж ингээд нэр яг үнийг ингээд зуршил болцсон. Тий, олон хүнтэй харьцаад эхлэнгүүт шууд нөгөө мэрэгчлийн өвчин шууд харж байгаа юм чинь. За энэ нь тийм байх, тэр нь тийм байх гэлээ. Энийг
Нэр яг тэгэх юм шүү дээ. Нэрээ бас энэ тал дээр бодох хэрэгтэй юм бас олон ганц бүсгүйчүүд гэлтгүй бас залуучууд ирчүүд бас энэ тал дээр бас анхаарах хэрэгтэй юм байна тий. Аа. Манай нөгөө Японд болохоор манай Япон багш нар одоо 10-аад Япон эрэгтэй багш нар байгаа. Тэгээ бүр ингэдэл илт мэдрэгдээд айгуу гой хурдан үрдэн гардаг. Эрэгтэй хүний нэг онцлог байдаг л да. Болчингийнх нь онцлог. Эмэгтэй хүний бодвол айгуу хурдан үрдэн гардаг. Тэгээд Монгол залуучууд маань бас тэг сүүлийн үед ингээд жоохон булцаагаад бумбаагаад байгаа хүмүүс бас жоохон илт мэдрэгдээд байгаа. Тэг нүүр мөрөндөө гой ингээд бас арчлаад анхаарал явах юм бол тэр хэрэгээрээ ирч хүчтэй бас амжих боломжтой болов уу гэж бодд тийш үү. Ястай го юм байна. За йогны талаар ингээд цаашаа үргэлжлүүлээд хүмүүс мэдмээр байвал өөртөө ч бас салбагдаад хичээл сумаар байвал эсвэл одоо ингээд нэмэлт мэдээлэл хандар авмаар байвал таны пэйжний линкийг тавьчих жолно тийм нэвтрүүлгийн доор. Пэйжний линк тавьчих жолно. Тэгвэл манай үзэж байгаа үзэгчид маань линкээр бас холбогдоод сологийн нэмэлт энэ хичээлүүд одоо бусад мэдээллүүдийг бас авах боломжтой. Тэрэн дээр маш их мэдээллүүд байлаа. Тэр усан дарах соёл маяг гэхэл ер нь айгүй мэдэх хэрэгтэй зүйлсүүд байдсан байлаа. Тэгэхээр манай үзэгчид бас ороод өөрсдийнхөө эрүүл мэнд бас амьдралынхаа зөв хэмнэлд анхаарал тавих ч байгаа бол заавал орж үзээрэй гэж бас хэлий. Саяа салтруу ярьжсэн чинь нэг цохос дурддаг даад өнгөрлөө. Тэр зөв бүр амар анхааралтай байна. Японы телевизийн нэвтрүүлэгт Монголоос оролцож байгааг тийм тэр яаж аа тэрэнд оролцох болов? Тэрний ямар учиртай нэвтрүүлэг гэдэг нь яа тийм тэр талаараа гоё яриад. Би нөгөө пэйж дээрээ бас мэдээлэл оруулж ирсэн л да нөгөө Монголд байхдаа Япон руу ирэхээс өмнө Монголын үндэсний телевизээ хүүхдийн ир тахи итгэлтэн дугуул ингээд хөтлөгчийн дугуулнд явдаг байсан. Тэгээ Монголд одоо байхдаа хүүхдийн нэвтрүүлэг хөтлөөд бас зохиомжинд тоглоод тайзан дээр тоглоод нэг тийм урлагийн тал руугаа бас айгүй одоо итгэлтэй хүүхэд байсан сонирхолтой тий. Тэгээд Монгол Японд сургуульд ирснийхаа дараа Япон ахлах сургуульд ч нэг хүүхдүүд заавал нэг тийм одоо дугууланд хамрагдах хэрэгтэй байдаг хичээлийн хандараа. Тэгээд миний хувьд болохоор нөгөө хоббиныхаа ажилд орсон. Нөгөө хүүхдүүд жүжиглдэг дугууланд орсон. Англи хэлээр жүжиглдэг дугууланд. Тэгээд дандаа Шекспирийн тийм нөгөө нэг жүжигэл тавьдаг. Ахлах сургуулийнхаа хүүхдүүдтэй тийм дугуй. Тэгээд ингээд Японд ирснээсээ хойш бас яаж хийж байгаа тэр нөгөө өөрийнхөө хоббины те жүжиглэх одоо хөтлөх ярих телевизэд гарах тэрийгээ бас тасалдуулахгүй тулд ингээд хичээж ирсэн. Тэгээд нөгөө одоо гарч байгаа одоо энэ итгэлтэй Японы телевизрээ гарч байгаа маань болохоор 2016 оны одоо хавар жоохон жилийн өмн юм да. Хүүхд мөхд жоохон болж байгаад ингээд арай нэг тий ажилласаа хүүхдээсээ нэг илүү хараад эхэлсэн үедээ юм арай дахиад нэг юм хийж чадах юм шиг байна гэж бодсон үедээ нөгөө агентлагт бүртгүүлээд Японы тэгээд хүмүүсийн бүртгэлтэй тийм агентлагт бүртгүүлээд тэгээд тэндээсээ ингээд монгол хүн гээд ингээд дуудагтаад нэвтрүүлэгт ороод монголчуудад төлөөлөд одоо нэвтрүүлэгч одоо комментатор гэдэг одоо юу гэж хэлдэг монголоор ярь одоо монголоо төлөөлөд ярьдаг тэгээ Японы соёлын талаар сэтгэлдээ хэлдэг тийм нэвтрүүлэгт ингээд дуудагдаж ордог. Тэгээ сүүлийн үед болохоор жоохон йогийнхаа ажил маань ингээд илүү давуу болчиход байгаа. Орч чадахгүй байгаа. Тэгээ солонгоч хизээ хилээдтэй ирэхэд байна гэх манай ми. А тэр нь болохоор цуврал нэвтрүүлэг юм уу те? А тийм бүр ингээд янз бүрийн нэвтрүүлэгт янз бүрийн одоо нөгөө юу сувг Японд ч айгүй олон сувг байгаа. Тэгээд тэр сувгуудаас ингээд гадаад хүн монгол хүн хэрэгтэй гэсэн үед нь ингээд намайг дууддаг тийм тэрэндээ ингээд ороод монголоо төлөвлөөд монгол хүн болоод Японы соёл одоо өөрийнхөө бодол санааг ингээд хуваалцж ордог. Аа, ямар гоё сонирхолтой юм бэ. Стогой сонирхолтой юм. Яа, альтруунаас шиг яна уучлаарай. Хүүхдийн хандлаар асуух гээд нөгөө өргөжлүүлээд йог мог гэж ярьсараа хаа. Охинтой хэлээ те. Хүүтэй. Хүүтэй. Аа тий хүүтэй. Хүүгээ гай танилцуулаач. Хэдэн настай вэ? Хүү нь. Манай хүү одоо 4-т. Аа. Аа Японд төгссөн. Тэгээд
одоо цэцэрлэгт явдیں۔ Японы цэцэрлэгт хүмүүждэг. Тэгээд япон хүмүүжлэр ерөнхийдөө хүмүүжж байгаа. Тэгээд аль болох нь хоёулахна байдаг болохоор бас Монгол гэдэг Монголоороо ярьдаг болоосаа Монгол гэсэн сэтгэхүй суугаасаа гэдэг талаасаа бас хүмүүжүүлэхийг хичээдэг. Хэдий ганцаараа чигснэн одоо хүүгээ бас Монгол хүн тэгээ яванда бас ирээдүүд ингээ Монголдөө буцаж очих болохоор Монгол хүн тийм одоо соёлоороо бас ингээ хүмүүжээсэй гэж бодоод дандаа гэртээ байхдаа л дандаа Монголоор ярихыг хичээдэг. Тэгээд Уй өнгөрсөн жил уржин жил энэ Монгол руу ганцаар ингээд явла. Манай аав руу яв. Ирэх нь Монгол хэл сурах гээд Монгол орчинд зохио оруулах гээд тэгээд айгүй тийм Монгол орчиндөө ороод 3 сар болоод ингээд ирсэн чи айгүй Монгол тийм зан төлөв сууж ирсэн. Аа ямар хөөрхөн. Монголоор айгүй хөөрхөн ярьчдаг. Тэгээд сүүлийн үед нөгөө гадаад дэдэг монголчууд маань хүүхдүүдээ тухайн амьдарч оршин сууж байгаа газрынхаа хэлээр ингээд заагаа сургаад явчдаг. Монгол хэлээ мэдтгүү гэд ингээд жоохон тийм асуудлууд гарч иртэ мэлээ. А миний хувьд болохоор айж иж аваад Монгол Япон хоёрын хоёул ингээд зэрэг ингээд заагаад явах юм сан гэж хичээгээд ингээд явж байгаа. Тэгээ миний хувь болохоор айгүй мундаг байгаа. Ямар мундаг юм. Хүмүүс сайдаг ярьчин. Тийм. Би нэг зүйлийн талаар асуух гээд альтруу ингээд нөө яраанаас чинь ингээд ярьж байхад бол ганцаараа байгаа учраас хүүхдтэйгээ оёолаа гэд ярьж байгааг нь анзаарлаа л да. Тэгээд миний хувьд бол өөрөө ч аягүй их бахархаж байна. Яагаад тэгэхээр ийм их зүйлийг ингээд зэрэг амжуулаад ажлын хайжгаар би яг өөрөө бас ингээл хүүхд маань даахад энэ төр төсөөл ихлээр хүүхдэд цэсэрлэгт өгөн ааван завсраар нь ажилна айгүй их тийм цаг хугацаа ямиг зарцуулаад завгүй гэж энэ хайжгаар йога ингээд сургаад сураад заагаа дээрээс нь тэр телевизийн хаа нэвтрүүлэгт дээрээс нь маш олон хүмүүстэй айгүй гоё нээлттэй ингээд цаг гаргаж чад хариулт юм байна. Намайг жишээлбэл ингээд нэвтрүүлэгт оролцооч яг холбогдчихад зарим хүмүүс талаараа ингээд уншаад өнгөрдөг, зарим нь маш ингээд их цангаар гэдэг юм уу те. Тэгтэл өөрөө ч яг ингээд айгүй хурдан шууд баярлаа нэвтрүүлэгт оролцохыг хүлээж авлаа гэдэг. Би бүр ингээд амар баярлаад ер нь ингээд өөрөөс чи анзаарч хад айгүй тийм гоё сайхан мэдрэмжийг мэдэрчээ. Тэгээд энэ бүхнийг ганцаараа ингээд амжуулж чадчихад чинь би олон эмгтээчүүдийн өмнөөс олон залуучдын өмнөөс бас ингэж үлгэр дуурайл болж чад баярлаа гэж хэлмээр байна. Тэгээ аюу хүчтэй мундаг байна. Энийг би бүр анхаарал нэвтрүүлгээр дамжуулж бас өөрт чинь урам өгье гэж бодлаа. Маш баярлалаа. Тэгээд яг үди ингээд аюу дэлхөө мань аюу гой магтлаа л да. Тэгэхдээ үдис эрэхтэй ингээд хөрхийн тулд бас зал одоо 20 гараад явж байхдаа бас ингээд янз бүрийн одоо зүйлтэй тулгарч ийсэн, асуудалтай тулгарч ийсэн. Тэгээ би өөрөө ч бас энэ дутагдaltaй талтай байсан. Тэгээд тэрийгээ бас өөрөө мэдээд ингээд засаад ингээд одоо юу хин хүн чинь манай одоо Япон хүмүүжлэл явж байна л да. Манай Япон хүмүүжил болохоор ерөөсөө 20 нас 20-30 нас хүртэл бол хүн хүмүүжин нийгэмшид сурна. Тийм учраас ерөөсөө өөрийнхөө хөгжүүл сайн хөгжүүл гэдээ ингээд манай захирал энэ төр айгүй их надтай тулж ажилладаг байсан. Тэгээд тэд нар маань болохоор би айгүй их тийм хурдан юмд ингээд санаа зовдөг, шантардаг. Тийм байсан. Би яг одооних шиг бол байгаагүй. Тэгээд манай захирал болохоор тэгдэг байсан. Солонгоо чиний яг наад туулаа явж байгаа наад энэ хэсэг чиний одоо 70-80 жил амьдрах одоо үүнээс хойш дахиад 50-60 жил амьдралаа гэхэд тэрнтэй чи харьцуулаад үзэхэд ийм их хэмжээ байгаа гэдэг л намайг аягүй их зоригжуулдаг байсан. Нэрээ тийм ингээд тэгээд нөгөө яг тийм одоо ч гэсэн залуу ч гэсэн яг тэр 20 настай байсан тэр 20 гарантай байсан үедээ болохоор одоо хүмүүцэн хүмүүжил маань одоо ингээд нэг цогц юм болоод ингээд бас хүмүүс хүрээд авах юм болоо да гэж бодож байна. Тийм учраас яг ингээд залуучуудтай хандж хэлэхэд те би ч гэсэн одоо ингээд бас сурах хэрэгтэй байгаа өсшөө илүү дэмжих хэрэгтэй байгаа ч яг өөрөөсөө дүү хүмүүстэй ингээд хандж хэлэх юм бол 20-30 насыг бол ерөөсөө алдаж үзээрэй, сайн уншаарай. Хүн өөрөөсөө тийм мундаг хүмүүстэй бас юм янз бүрийн те захиралтай хийж чадчихагаа хүмүүстэй цагийг зөв ашиглаж чадчихагаа хүмүүс цагийг өнгөрөөхийг хичээгээрээ аль болох
одоо нөгөө илүү цаг те арах юм бол өөрийнхөө дуртай юмаа хийгээрээ трийгээ хөгжүүлээрээ. Одоо миний хувьд болохоор зар чөлөөгөө гарангуут л би йог хийдэг байсан байхгүй юу? Аа. Йог гэхэлээ. Тийм тэгэл нөгөө урд нь болохоор усан бассейн энэ төрт ингээл сэлдэг спортоор хийчихсэн байсан маань ч гэсэн яг ингээ бассейн ингээ хийн гэхээр жоохон очиж сэлэх нь жоохон ядаргаатай байдаг. Тэгээ йогтой ингээд ингээ холбогдоод ирсэн чинь йог бол ерөөсөө нэг жохон зай байхтал ингээл хий чинь. Хаанчлал хий чинь. Тийм. Жагаал жоохон ингээл бэлтгэл хий чинь. Тэгээ тийм учраас яг ингээ нөгөө хүн ингээд хувийн зохион байгуулалт сайтай ямар үедээ ямар хүнд цаг зав гаргах уу ямар үедээ өөртөө цаг зав гаргах уу гэд ингээд тэгээд нэг хувийн хүмүүжил бас ингээд сайтай явах юм бол Монгол хүмүүс маань ингээд илүү сайхан олон боломж гарах юм байх шүү гэж бодож байна. Тэгээд бас яг төрүүн дөрөв маань хэлсэн шүү дээ нөгөө хариунд ингээд ял хариулсан гэд тэр маань болохоор манай миний хувьд болохоор ингээд хүмүүсийн надад ирж байгаа санал бол би тэрийг дандаа боломж гэж харахыг хичээдэг. Тэр боломжоор дамжуулаад надад ямар нэг ингээд сурах зүйл бас гарч ирэх юм болов гэж одоо ашиг сонирхлоосоо илүү би эндээс юу сурах юм бол гэж айгүйх боддог байхгүй юу? За би энийг хийснээр надад ингээд сураад намайг ингээд хойшд ингээд хөгжүүлэх юм байгаа болов гэдэг утгаараа хардаг. Тэгээд ер нь ажлыг нэг хойш нь тавихыг хүсдэггүй доор нь хийхийг хичээдэг. Тэгээ энэ зан маань ч гэсэн бас японочуд маань японочуудтай хамт ажиллаад суралцсан зүйл байгаа. Тэгээ одоо яг нутаг нэгт ингээ монголчуудтай хэлэхээр тийм манай ямар нэгэн боломж ерөөс бүх зүйл боломж байдаг. Айн ингүүл ингэч нэ гэд бас нэгээд айгүй олон дотроо тоо бодоодох шаардлага байхгүй боломж гэж бодоод нэг зүгтээрэл гэдэг нь хийгээд хийгээл үзээд айвал ингээд тэрнээсээ айгүй бол юм сурдсан байх гэдгийг бас ингээд хэлмээрээ. Би хараа айгүй сонин сайн нэг юм яг ингээд бодлоо. Японоос манай нэвтрүүлэгт ингээд 3 дахь 4 дахь хүн оролцож байгаа юм байна. 4 дахь хүн. Тэгэхэд ингээд Японд байгаа хүмүүсийн ярьж байгаа юмудаас нэг юм нэг төстэй байгаа байхгүй юу? Тэр нь дандаа ерөөсөө хий, алдаад үз, угаасаа алддаг л нас. Аа тэгжээж яг одоо ингээд 30 хүртлээ ингээд алдчихж байгаа дараа нь ингээд алдснаасаа суралцсан гэдэг ийм ойлголтыг дөрөв хүн дөрүүлээ яг өгч байгаа байхгүй юу? Тэмээсээ дотроо энэ яг л нөгөө нэг Японд бас залуучуудад ингээд одоо байдаг энэ ойлголт юм болов уу гэж сая дотроо бодлоо тийм үгүй юу? Юу нэг тийм үү? Япон хүмүүс гэхдээ яг ингэ харахад бол бас айгүй няхуур, хувийн зохион байгуулалт сайтай. Тийм. Жохон хазгай гişихгүй хичээдэг хүмүүс ер нь сүүлийн үед ихсэн л тоо. Тийм. Гэхдээ манай ихэнхдээ гэхдээ ер нь алдаад үз. Тэгээ нөгөө хүн хөгжлийн номнууд одоо айгүй их бэ. Тийм. Хүн хөгжүүлэх номнууд тэрэн дээр тэгэл ихэнх нь ерөөсөө алдаад үз. Цагийг битгий алд гэл дандаа нэг тиймэрхүү юмнууд ингээ бичсэн байдаг. Тэгээ яг ингээд амьдрал дээр ч гэсэн ингээд юм хийгээд ингээ явж яхад алдахгүй л бол ерөөсөө сурахгүй. Тэгээ сурах байна гэдэг чинь өсөж дэвчихгүй яг тэр тухайн газраа л ингээ гэсэн үг. Тийм учраас хүн гэдэг амт мангар юм болохоро алдчихэд сурдаг. Хил одоо аав ээж нэр ингээл хүүхдүүдээ хилдэж чи ингээж гисэн ч гэсэн хүүхэд алдчихж л сурд. Яг тэрнтэй адилхан. Нийгмийн амьдралд ч гэсэн орчод хүн ялангуяа энэ залуу байгаа 20 насны дээрээ 20-с 30 насны дундаа болох ёстой. Дураараа алдаад, дураараа сураад явж яхан хойштын амьдралд хэрэгтэй юм болоо гэж бодож байна. Би бас яг 100% санал нэг байна. 40 50 60 хүрчээд алдаад байвал бас хэцүү. Би амьдралынхаа юг олох гэж байна гэдэг. Би алдчихж байгаа нэг гэж яваад байвал хэцүү шүү дээ. Ямцраас яг тэр гоё залуу бусад хүмүүс хараад өө энэ залуу байна да. Тим учраас алдчихж байгаа юм байна гэж хардаг үе дээр бүгдээрээ алдсан дээр. Эсвэл гоё зүйл байна. Нэвтрүүлэгт солонгоо минь бас оролцож байгаа учраас ээж аав нь магадгүй гэрийнхэн нь үзэж магадгүй тэгээд гэрийнхээ талаар гоё танилцуулаад яривал бас ингээд хой хүн чинь яг 13 5 6 хүртэл Монголд байгаад үлдэгдэл одоо үлдсэн хугацаанд солон Японд байсан ч гэсэн
нөө үндсэн нэг хүний гол суурь нь яалчгүй гэр бүлэр хүмүүжлээс нэг үндэстэй гэдэг чинь. Тэгэхээр би танаа ээж аав чинь бас танаа гэр бүлийг их мундаг хүмүүс чамайг их сайхан хүмүүжлэн байна гэж бас хэлмээр байна. Тэгээд ээж аав хантаа гэр бүлийн хантаа гоё танилцуулбал тий. За. Тэгээд юу нэг гэр бүлийн хантаа танилцуулаач ээ гэсэн. Манай аав ээж хоёр бол айгүй энгийн хүмүүс аа. Юусэл яа л тий. А манай аав мань болохоор юу автын инженер. Манай ээж болохоор хүнсний технологич, тоогооч. Аав мань болохоор тэгэл нөгөө бааз маадтай ажиллал бас нөгөө хоол нөгөө ачаа мачаа зүгэл ачааны машин барайл явчихдаг гэсэн баг байхад. Тий манай ээж болохоор тоогооч игээл энэ тэнд тоогооч игээл айгу мундаг тоогооч байсан. Би өөрөө болохоор хоёр ах нэг ихчтэй айлын багна. Тэгээ агтаа бол миний хувьд болохоор одоо нөгөө нэг дарих гэж байдсан шүү дээ. Цагаан даваа. Тэнд өссөн. Тий. Ерөөсө ирээ иртлээ. Тэнд өсөөд тэгээд гэр хороолт өссөн. Ер нь тэгээд ирээ ажлыг бол айгүй сайн хийж ин мод хаална усна. Хэр баргийн ажилд ерөөсө төөртгөө. Тэгээд Тэрмэн ч гэсэн одоо бас айгүй их тос болдог. Хүүхд мөхтэй ганцаархна ингээл хүүхдтэйгээ хоёулахна яг ингээд амдриад явж яхад чинь бас л ингээл хүнд юм өргөж мөргөх ингээд асуудал. Эдэрсэн юм зум засах. Хэрэг гарна. Тэр хэрэвсээ төөртгөө өөрөө юмаа бас хийчдэг. Хүнд юм зум нэг төөртгөө тэгэл манай Япон ээж нэр цэцэрлэгийн одоо манай хүүгийн найзуудынх нь ээж нэр Японы айгүй их нийлдэг. Тэгэл хамт ингээл цай угаал, хоол унд идэл ингээл юм яриалж байгаа. Угүй энэ чиний хаанаас ийм их хүч гараад хүний нутагт хүүхдтэйгээ хоёулахна. Тэгээ ажиллаа бүтэн цагаар хийгээ. Хажуугаар нь ёо хийгээ. Чи ер нь химбэ гэж нэг Тэр мэн нөгөө Монголд ингээд нөгөө өсөж хүмүүцэн тий амьдарч исэн тэр орчин маань айгүй их нөлөөлж ингээд хатуужилтай бас одоо хэрүүл саруул төвчээртэй тэнхээтэй болгож өсгсөн байна да гэж бод. Аа тэгээд бас тэр одоо багтаа хийж исэн тэр зүйл маань ингээд Японд ирээд айгүй олон цагийн ажлууд хийж үтсэн нөгөө сурахынхаа хайлт тэрэнд бол гарцаагүй одоо миний багын хийжсэн тэр гэрийн ажил, мажил, аав ээжийн зааж өгч исэн ойр зүрийн ажил тий айгүй хэрэг болж исэн. Тий айгүй тийм хөдөлгөөний дүүтэй болчт юм байли. Угаса яг манд ингээд гэр хороолт амьдрахаар. Стам дэг тэгээд нэвтрүүлгийг ээж аа гэрийнхэн нь үзсэж магадгүй үзэхэд нь гоё мэдрэлээ төвшүүлдэг юм уу гоё сэтгэлийн үгээ илүү бас гоё шүү тий. Манай Монголд одоо манай аав байгаа. Манай ээж мань болох намайг их сургууль 2 дугаар курс дэх та өнгөрсөн. Аа за яа нөө. Зүгээр зүгээр. Аа манай аав айгүй сайхан хүн байгаа. Айгүй тийм суухан тийм. Нэг тийм олон юм яриад байдгүй нэг тийм гоё нэг ир хүн байдсан шүү дээ. Би ерөөсөө их хүнийг аав сөрлдөг. Аа. Тий. Гүн гүү дотроо бодоол ингээл ганц хоёр үг хэл юм байвал хэлчихдэг тийм гоё хүн байгаа. Тэгээд бас аавынхаа тэр зангаас суралцаж авах юмсан гэж их хичээдэг. Гэтэ хизээч аавынхаа дайнд хүрхгүй л ахал та. Гэтэ яг одоо ингээд өөрөө хүүгээ хүмүүжүүлээд амьдралд ороод ингээд хүн амьтантай харьцаад явж байгаа нь аавынхаа тэр зангаас суралцах ёстой байна гэдгээ би бас одоо мэдээд явж байгаа. Тийм учраас аваас ингэ суралцсан. Аваа үзэж байгаа бол охин минт хөргий. Би бодорой хайртай шүү. За. Итак баярлаа. Тийштэй тий ах их шүү дээ. Ста мундаг байна. Солонгоогоор бол ста маш их бахархаж байгаа дээрэс нь нэр айгүй их бахархаж байна. Нэг хүн ч нэг бахархлаар нэг голоос ингээд нэг огших нэг сонио ингээд нэг зангираад идэж хоолоо. Миний ингээд чамаг ярих ташаад ингээд хоолоо бүр зангираад нэр үнэхээр бахархаж байна. Ста мундаг байна. Ста мундаг байна. Олон эмэгтэйчүүд олон Монгол залуучуудын өмнөөс ийм гоё мундаг байгаад Японд бас Монгол гэдэг хүн ийм байдгийг шүү гэдэг бас ийм гоё харуулад Монгол хүнийг бас таниулаад Монголын тухай ойлголтыг бас би болгоод явж байгаад маш баярлаа.
Тэгээд өргөжлүүлээд бүр иннээс илүү одоо ингээд 30-тай соко юм байхад тэрнээс цаашаа одоо бүр ингээд ихсэн дараа дараагийн олон жилийн дараах соко илүү бүр гайхалтай мундаг болно гэдэг бол нүдэнд харагдчихээн. Тэгээд өөрөө чи хэлснээр тун утгагүй их орондоо очиод энэ бүх сурсан зүйлээ гоё хөрсөн дээр болгоно гэдэг нь бас бүр сак байла. Энэ нэвтрүүлгийн хамгийн гоё хэсэг гэж би бас хэлмээр байна. Тэгээд би өөрөөс нь бас нэг хувийн нэг юм асуулт хүсэлт байна. Манай нэвтрүүлгийг үзэж байгаа маш олон хүмүүсээс бас маш олон эмэгтэйчүүд их орно төлөөлөн хүний нутагт очиод ажилладаг, амьдардаг, сурдаг тийм маш олон эмэгтэйчүүд бас айгүй хүн тачааг өөрч одоо явж идгийг бол ер нь маш олон хүмүүс мэдэж авах. Яг одоогийн байдлаар бол Монголын хүн амын тоолохоор 17-ны байдлаар 150,000 монголчууд одоо дэлхийгээр тархан амьдардаг юм байна лээ. За энэ дундаас дийлэнх хувь нь эмэгтэй хүн байдгийг сулгаар гарсан байна лээ. Тэгэхээр маш олон эмэгтэйчүүд энэ нэвтрүүлгийг бас үзээд урам аваасаа сакоос тэр олон эмэгтэйчүүд байгаа урам зориг өгөөч гэж би хөсмээр байна. За эмэгтэй хүн чинь угаасаа бүр төрөлхийн нөгөө хүний төлөө төрсэн байдаг. Тэгээд одоо бас амьдралын ихээр ингээ гадагшаа гараад амдрал авч явах гад тэгээд тэр дундаа ингээд бас янз бүрийн өвчин зовлон үзээд ингээд үзэж байгаа юм хэрэгтэй. Над руу бас их холбогддог л тоо. Тэгээд тийм хүмүүстэй болохоор миний хувьд болохоор юу гэж хэлдэг вэ гэхэлэр би ч одоо нэг тийм амар ингээд дээрээс ингээд хараал ийм тийм гэж хэлэх байхгүй ч гэсэн тий одоо тэгтээ ингээд таны туулаад явж байгаа бидний туулаад явж байгаа зүйл бол ерөөсөө тийм мөнхийн юм биш шүү. Ямар нэг юм болох юм бол нутагтай хайр чинь тийм учраас ерөөсөө битгий ганцаараа битгий байж байгаарэ өөртөө цаг зав зарцуулаарэ эмэгтэй хүн гэдэг чинь ерөөсөө хүний төлөө төрцөө хүүхдээ гэж бодно нөхрөө тэр миний яаж байгаа бол энэ миний яаж байгаа бол гэж боддог заримдаа ингээд сайхан чимээгүй орчинд тий тайван амглан орчинд гээд нүдэн айд суугаад өөрийнхөө талаар бас эргцүүлээд одоо энэ болохоор миний хувьд бас бясалгал л да. Тэгээд жоохон бясалгаад өөрийгөө битгий алдаарэ. Тэгээд чинь өөрийгөө алдаж болохгүй шүү. Ямар ч насандаа байсан эмэгтэй хүн чинь эмэгтэй хүн байхыг хүсдэг. Тий одоо бид нэр гаднаас ингээл харахад би жоохон ингээл таргалцсан, өрчлөгдсөн тийм эмэгтэй хүн ч гэсэн дотроо эмэгтэй хүн гэдэг юм нь байдаг болохоор өөрсдийгөө бас хайрлаад өөрөө өөрсөндөө цаг зав гаргаж байгаа хэдийн юм хүний нутагт боломж бага, цаг зав бага байдаг ч гэсэн өөрийгөө нэгдүгээр бас ингээ хайрлж биеэ эрүүл саруул авч явахыг хичээгээрээ гэдэг зүйлийг хэлээд тэгээд би бас яг тэр зорилгоороо одоо олон хүнд ингээ олон монголчуудтай гардор зөвлөгөө авах бол одоо тийм амархан тийм нөгөө нэг зөвлөгөө өгч хиймсэн гэсэн утгаар би дандаа пэйжтэй мэдээлэл оруулдаг. Би одоо тийм нөгөө хувийн ингээд нөгөө фэйсбүүкээр ингээд групп үүсгээд хичээл заадаг зааж байгаа. Гэтэ бас илүү олон хүмүүс монголчуудаа ирүүл байгаасаа ирүүл саруул байгаад хэдий манай орн одоо ингээд хөгжил дундаа яваад ингээд жоохон тайван бус байгаа ч гэсэн хизээ нэг цаг сайхан болно. Тэр нэг сайхан болсон үедээ эрүүл саруул байгаад тийм тэр сайхан нийгмийн ингээд идэхийн тулд нэг ч гэсэн ингээд хүнд бас нэмэр болчих юмсан гэсэн утгаараа ингээд онлайнаар ингээд зөвлөгөө өгөөд ингээд цаг заваа гаргаал ингээд алдаатай оноотой бичээл ингээд пост оруулдаг. Тийм учраас тэргээрээ би бас ингээд монголчууд эмэгтэйчүүдтэй урам зориг өгөх юмсан гэж хичээдгэлтэй. Тийм учраас жоохон цаг зав гарах юм бол бас зөвлөгөө юм дагаад хийж агаарэ гэж хэлмээр ээ. Баярлаа. Манай нэвтрүүлэгт орсон оролцогч алганаас асаад нэг асуулт байгаа уламжлал. Энэ болохоор бид нар их орондоо яг одоо байж чадахгүй байгаа ч гэсэн яг одоогийн цаг хугацаанд бид юу хийвэл их орондоо нэмэр болж чадах юм бол юу хийвэл бид их орныхоо хувийн нэмэрт нь хөгжил дэвшил нь нэмэр болж чадах юм болоо гадаад байгаа монголчууд хэвд. Тий одоо сурсан мэдээж яг ингээд Монголоос илүү боломжтой газар боломжтой болол бид нэр энд амьдарч байгаа. Хэрвээ Монголд мань яг ингээд
хүний нутагт авдаг шиг тийм боломжууд байгаа бол бид нэр ингээд зорин зорин гадаадд амьдраад ахгүй зорин зорин энэ бүх тий хайртай хүмүүсээс хол ингээд нэг хачигдмал ингээд ийм байдал руу тэмүүлэхгүй тийм учраас одоо яг тэр нөгөө нэг хүсээд байгаа нийгмийн өөрсдөө бид нар ингээд бас яг тухайн гар бие оролцоод яг одоо оролцож чадахгүй байгаа ч гэсэн онлайн гэдэг юм сахим гэдэг зүйл аягүй хөсвөлөө төгөгчж байгаа тэрвэрээ дамжуулаад тэд нартай сайхан энергийг сурсан зүйлээсээ ингээд хуваалцсан мэдлэгээсээ хуваалцсан гэдэг чинь ерөөсөө асар том буян юм болов гэж би бас боддог байхгүй юу. Мэддэгт хэрнээ хуваалцдаггүй тийм бас хүмүүс байна штэ. Тэгтээ манай гадаадс байгаа монголчууд маань илүү тийм жоохон сэргийг байгаа, илүү монгол руугаа гэсэн одоо зүйлс хийгээд одоо та нарыг хийж байгаа энэ төсөлсөн айгуус би уншаал хөөх ямар гоё юм бэ гээл. Тэгэл нөгөө пэйж руу ч ороод ингээл үзэл ёо ямар гоё юм бэ сте мундаг юм а гээл. Би тэгээ заавал орно гээл. Тэгээд ингээд бүгдээр ингээ залуу хүмүүс те бидний 30-тай 30 төхөөд 30 гараа явж байгаа тийм гоё залуучуудын үе одоо эхэлж байна. Бүгдээрээ гоё сэргийгээд ингээ Монгол руугаа чиглэлсэн тийм зүйлийг хийгээд явах юм бол манай Монгол бидний хийж чадах хувь нэмэр тэр юм болов уу гэж бодож байна. Яг шүүмжлэл бол ирнэ. Ерөөсө ямар ч зүйл хийж яхад шүүмжлэл гарч ирнэ. Тэгтээ тэрийгэ сайхан зөв хүлээгээл зөв хандлагаар хүлээж аваад явчих юм бол яваандаа бүх зүйлүүд сайхан болно. Миний хувьд болохоор нөгөө би өөрөө айгүй тийм эрүүл мэнд гэсэн талаас айгүй одоо ач холбогдол өгдөг японч айгүй хардаг. Японч нь эрүүл мэндээр ингээд дэлхийд одоо баг нэгт ороод ингээд явдаг ус болохоор тэр маань одоо миний байгаа орны нэгдүгээр нэг давуу тал нь. Тэгээд хоёр дахь давуу тал нь болохоор би өөрөө тэрэндээ айгүй сонирхолтой. Тэгээд гурав дахь давуу тал болохоор би тэрийг монголчуудад хүргэж чадах. Тийм гурван давуу талаа би ашиглаад монголчуудынхаа эрүүл мэндэд бас ингээд алсаас ч болов тийм ингээд хүрээд тэгээд улс орны хөгжил бол яг миний хувьд болохоор эрүүл хүний эрүүл ээжэж би эрүүл ах юм бол сэтгэхүй эрүүл ээ. Тэгээ сэтгэхүй эрүүл байх юм бол нийгэм эрүүл байна. Тийм учраас ерөөсөө яг тэр нөгөө одоогийн яг асуудал ингээд хараад тахад бол тархалт айгүй их байна. Стресстэй. Ерөөсөө дандаа амьдралын хэв маягаас болж байгаа юм шиг харагддаг учраас миний үед дандаа сүүлийн үед нүүрний йог гэхээсээ илүү тийм эрүүл мэндийн өдөр тутам хийж болох тийм зөвлөгөөнүүдийг би Японоос өгөөд ах хэрэгтэй байна гэдгийг олж харсан учраас юм бэ. Цаг багахын ч гэсэн хувь нэмэр болоосаа гэдэг юм хийдэг. За, стах баярлаа. За, тэгээ өнөөдөр болол сонссон би одоо ярилцсан би болоо үнэхээр баг ингээ нөө ардэкийн цэнгэлэгч залгаад нэг өөргөө уцаа цэнгэлдэж шиг л би баг өөргөө нэрээ ингээ аягүй гоё цэнгэлж авлаа нэг цаг хугацаанд. Надад бол нэг бүтэн баг юунд хичээл цусан юм шиг тийм мэдрэмж төрж ийн. Яа тэгэхээр аягүй их тийм хэрэгтэй мэдээллүүд ингээ авлаа. Тэгээд үзэж байгаа үзэгчд бас яг энэ мэдээллийг бас яг энэ мэдрэмжийг авч байгаа ах өөртөө хэрэгтэй зүйлсээ сонсоод авна гэдэг чинь ямар гоё ингээд нэг тийм автентикчтэй шүү дээ. Цаашдаа ингээд бодоод айгүй тийм гоё мэдрэмж өглөө. Тэгээд өнөөдөр өөрийнхөө цагийг бид нарт зарцуулаад олон үзэх үзэгчдэд бас зарцуулсан маш их баярлалаа. Тэгээд энэ ажлаа өргөжлүүлээд бүр зөндөө илүү хийгээрээ бүр ингээд баян хүлээж үзэж явах болноо. Тэгээд Монголын минь хүн болгоо Монголын баялаг байдгаа. Тэгээд та өөрөө бол манай Монгол улсын баялаг, бас бидний үлгэр дуурайл болсон нэг хүн шүү. Бахархал болсон хүн шүү гэдэг дахин хэлмээр байна. Ингээд энэ хүрээд бидрээ нэвтрүүлгийн цаг бас нилээ ингээд ингээд ярьж идэл цаг болсон байдаг байхгүй юу? Айгу харамсалтай. Харин тийм. Ингээд манай нэвтрүүлгийн хугацаа энэ хүрээд ингээд өндөрлөж байна. Тэгээд хэрэв та бас нэг энэ талаар хэлчихсэн, энийг нэг ярьчихсан ингээд орхигдуулсан ч юм уу, ярьж амжаагүй зүйл явбал одоо бас ярьж болно. За, яг монголчуудтай нэг юм за бүр ингээд хэлийг гэж бодож байгаа юм нь болохоор ингээд айгуу тийм нэг жоохон сэтгэл гутрал их байгаа юм болов гэж бодож байна.
өөрийнхөө сэтгэл гутарч байна гэдэг чинь өөрийнхөө тавигдсан байгаа орчинд сэтгэл хангалуун бус байгаа учраас тийм зүйл гарч ирж байгаа юм болов уу гэж бодож байна. Тийм учраас өөртөө жоохон сэтгэл хангалуун бус болоод ирэх юм бол нэг зүйлийг бодож байгаа гэдэг би зөвлөе. За тэр маань юу вэ гэхээр дандаа өөрөөсөө бол өөртөө харьцуулаад танаас өөрөөс чинь айгүй боломж бага байгаа ядруу явж байгаа тийм хүмүүсийн руу нэг хараад ингээд анзаараад тийм хүмүүсийн дэргэд надад юу байна гэдгийг ингээд олж харахыг хичээгээрээ ер нь бол өөртөө байгаа юмаа олж хараад тэрийг ингээд хөгжүүлээд явах юм бол боломжууд зөндөө байдэн шүү гэдгийг мөнхчүүдтэй хэлийа. Тэгээ өөдрөг гоё байгаарэ би биндээс ах урам хайрлаж байгаарэ гэдгийг хэл хэлээ да. За ястаг баярлаа. За баяртай. Баяртай. За үнэхээр гоё ярилцлага боллоо. Тэгээд сэтгэл ханамж маш сайхан байна. За тэгээд манай үзэгчд бас надтай адилхан мэдрэмжийг мэдэрсэн баг. Тэгээ энэ л мэдрэмжийг мэдрэх гэж Ням гараг бүрийн Монголын оройны 21 цагаас нэвтрүүлгээ хийсээр байгаа. Энэ мэдрэмж бол маш сайхан зүйлийг ингээд амралтын өдөр болгоомд өөрийгөө ингээд цэнийглэх ийм гоё мэдрэмжийг одоо энэ нэвтрүүлгээр талимдуулж манай төслийнхаа ингээд авч байгаа. Дээрэс нь эрхэм үзэгч та бас яг энэ мэдрэмжийг авч байгаа гэж найдаж дээ. Тэгээд манай нэвтрүүлгийг үргэлж цай гаргаад үздэг та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд үргэлжлүүлэн үзсээр байгаарай. Хэрвээ та бүхэн манай нэвтрүүлгийг цаг тухай бүрт нь бусад нэвтрүүлгүүдийг нэг дороос илүү хялбар аргаар үзье гэж бодож байгаа бол та манай YouTube хуудсан дээр Positive Mongolians гэж бичих юм бол манай YouTube хуудас гараад ирнэ. Тэрнээр та subscribe дараад манай нэвтрүүлгийг дор дор нь ингээд мэдээлэл аваад үзэх боломжтой шүү. Хоцрохгүйгээр тэгэл 7 хоногт нэг удаа өөрийгөө апдейт хийгээд нэг их тийм гоё өөрийгөө сэргээгээд 7 хоног яваад дараагийн ням гарагт нь дахиад нэг шинэ дугаар, шинэ оролцогчийг үзээд дахиад нэг шинэ үзэл бодол, шинэ энэ ертөнцийг та сонсоод, шинэ гоё зөвлөмжийг сонсоод дахиад 7 хоног явжгаад ням гарагт нь дахиад нэг өөр хүнийг ингэж гоё өөрийгөө цэнэглэх ийм гоё боломжийг бид маш их судалгаатайгаар ингэж цаг цавыг зориулж манай төслийн хамт олон ажиллаж хийж байгаа юм шүү. Тэгэхээр та бүхэн өөрийнхөө хөөгчөлд өөрийнхөө төлөө маань нэвтрүүлгийг сонгож үзээрэй. Тэгэд бид нартай хамт идэх та бүхэн маш баярлалаа. Бидний нэвтрүүлэгт цаг зааваад зарцуулан зориулан ордог манай бас оролцогчдоо бас дахин дахин баярлалаа гэж хэлмээр байна. Тэгэд Монгол хүн болгон Монголын баялаг бид бие биенээсээ суралцах боломжтой. Тэгэд энэ удаагийн нэвтрүүлгийг маань энэ хүрээд өндөрлөж байна. Тэгэд дараагийн нэвтрүүлэг хүртэл тэр баяртай.